Сайн байцгаана хүүхдүүд ээ. 15 дахь өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр багш нь та нартаа Тэрэмчний хүү ба Лусын дагна хоёр гэсэн сайхан үлгэрээ дэлхийн шилдэг 100 үлгэр гэсэн энэ номноос уншиж өгөхөөр бэлтлээ. За үлгэрээ эхэлцгээе. Эртээ урдын цагт нэгэн ядуу Тэрэмчний хүү голын захад амьдардаг байв. Хүү нэгэн өдөр зэгс огтолж байгаад хутгаа голын усанд унагчихжээ. Хутгаа яаж олон доо гэж санаашир зогсдол гинэт уурт наймарсан үстэй Лусын дагна алтан хутга барьсаар голоос гарч ирэв. Үзэгдлэнт Лусын дагна "Энэ таних уу?" гэж асуухад хүү хутгийг удаан ширтэж байснаа "Үгүй ээ" гэж толгой сэгсэрлээ. Дараа нь Лусын дагна мөнгөн хутга гаргаж "Энэ мөн үү?" гэж асуулаа. Хүү мөн л толгойгоо сэгсэрлээ. Эцэст нь дагна төмөр хутга гаргаж ирэхэд хүү толгой дахин "Баярлалаа. Энэ миний хутга мөн байна" гэж инээмсэглэн хэлвэ. Гэтэл Лусын дагна өнөөх 3 хутгийг голын ирэг дээр гарган ирээд "Шудраг занг чинь шагнаж байгаа юм аа. Чи энэ 3 хутгийг гурвууланг нь авч болно" гэж хэлээд ус руугаа шумбан оджээ. Тариачин эр хүүдээ тохиолдсон явдлыг сонсонгуудаа "Хялбар аргаар мөнгө олж болох нь" гэж хашгираад голын ирэг рүү яарангөв. Тэгээд хутгаа усанд шидчихв. Хэдхэн хормын дараа Лусын дагна алтан хутга барьсаар гарч ирээд "Энэ таних уу?" гэж асуухад Тэрэмчин толгой дахин "Тийм ээ" гэд гараа сунглаа. Лусын дагна өгөхөөр сарвайсан хутгаа татан авч "Худал үгэнд шагнал байдаггүй юм" гэж хэлээд голын ус руу шумбан оржээ. Тэрэмчин эр гэрлүүгээ буцаж явахдаа "Би дэмий зүйл хийжээ. Шудраг үнэн гэдэг л хамгийн чухал юм байна" хэмээн санаа алдан хэлвэ. За ингээд үлгэр маань дуслаа хүүхдүүдээ. За энэ үлгэр дээр юу гарлаа? Нэгэн Тэрэмчний хүү голын захад амьдардаг тийм ээ. Ядуу Тэрэмчний хүү яалаа хүүхдүүдээ? Голын зэгсийг огтлж агаад усаа санамсаргүйгээр яадаг үлээ? Хутгаа санамсаргүйгээр голд унагчдаг тийм ээ. Одоо яаж хутгаа олж авандагаа бодож байтал яадаг үлээ? Намирсан урт үстэй Лусын дагна гараад ирдэг тийм ээ. Тэгээд эхлээд үзүүлэхдээ хүүгийн хутгийг үзүүлдэг үлээ. Үгүй штэ тийм ээ. Хамгийн ихэнд алтан хутга гаргаж ирдэг тийм ээ. "Энэ таних мөн үү?" Хүү яадаг үлээ хутгийг удаан ажиглаад байгаад "Үгүй ээ" гэж хэлдэг тийм ээ. Хоёр дахь удаадаа мөнгөн хутга гаргаж ирдэг. Бас л үгүй гэсэн. Гурав дахь удаа нь өөрийнх нь хутгийг гаргаад ирэхээр "Тийм ээ, мөн байна. Баярлалаа" гэд хэлдэг тийм ээ. Гэтэл Лусын дагна маань эргэж явахдаа яадаг вүлээ? Тэр 3 утгаа гурвуулангийн нөгөө хүүд өгөөд тийм ээ. "Үнэн судраг байсны чинь шагнал шүү. Эдгээрийг аваад явж болно" гэв. Ингээд хүү тохиолдсон явдлыг аав нь сонсоод юу гэдэг вүлээ? "Амар хялбар аргаар мөнгө олж болохоор боллоо" гэдэл баярлаа гол руу гүйж очиад өөрийнхөө хутгийг яачдаг үлээ хүүхдүүдээ? Албаар голын ус руу шидчихдэг тийм ээ. Тэгтэл хэдхэн хормын дараа Лусын дагна алтан хутга барьж гарч ирээд "Энэ таны хутга мөн үү?" гэдэг тийм. Тэгсэн чи яадаг үлээ? "Тийм ээ, мөн байна" гэд авах гэтэл Лусын дагна өөх гэж сарваж исэн гараа буцаад аваад "Худал зүйлд шагнал байдаггүй юм" гэд буцаад ороо явцдаг тийм ээ. Тэгээд Тэрэмчин эр маань яадаг үлээ? "Би их тийм юм хийждээ. Хамгийн чухал зүйл бол шудраг үнэнч байх явдал юм байна" гэдгийг яадаг үлээ хүүхдүүдээ? Ойлгоод энэ үлгэр маань дуустдаг тийм ээ. Тэгэхээр худал хуурмаг зүйл хийлээд хүү шуналтай загинсан болвол Лусын дагнаас тийм сайхан бэлгийг авч чадахгүй байсан тийм ээ. Гэхдээ шунал нь бол хөдлөөг үл хийхгүй штэ. Яагаад илээ? Алтан хутга гаргаж ирээд "Энэ таних мөн үү?" гэхэд нь удаан ажигладаг. Гэтэл өөрийнхөө имийг танихгүйгээр удаан ажиглаж байгаа юу? Үгүй тийм ээ. Харин "Авах уу байх уу" гэж дотроо яасан байх нь. Шуналтайгаа тэмцэлцсэн байх нь штэ тийм ээ.
Тэгээд хамгийн сүлд нь үгүй ээ энэ минийх биш гэж зоригтой хэлж чадсан. Тэгэхээр үнэн чудраг байна гэдэг бол хүнээс юу шаарддаг байх нь вэ? Зориг шаарддаг байх нь штэ. Тэгэхээр та нар маань үнэн чудраг байж чадвал өөрийгөө зоригтой гэж одоо яах вэ? Бодож олох нь энэ тийм ээ. За ингээд өнөөдрийн үлгэрээ энэ хүргэж өндөрлөөд маргаашийн үлгэрээрээ эргэн уулзъя хүүхдүүдээ. Түр баяртай.